төслийг яагаад 7 сарын 1-ний өдрөөс хэрэгжихээр төсөлтөө тусгасан бэ? Энийг 21 оны 1 сарын 1-ээс хэрэгжихээр тусгаж болоогүй юм уу? Яагаад гэвэл энэ хүндрэлтнийг хамарсан цар тахлын аюултай энэ нөхцөл байдлаа бид нүүр тулчаад байж штэ. Тэгээд цар тахлтай тэмцэх түүний хор уршигыг арилгах хуулиараа бол бид нэгэн датгалын шимтгэлийг 21 оны 7 сарын 1 хүртэл хойшлуулсан байж байгаа. Ийм эрхцээ орчин бол одоо бүрдсэн байж байгаа шүү дээ. Тэгэхээр хойшлуулна гэдэг чинь эргээд хэдэн нэгэн цаг төлжл таараа гэсэн үг. Тэгэхээр энэ хин нэгэн хүний хүсэл сонирхлоос үүсээгүй гинтийн ийм аюул ийм хүндрэл бэрхшээлтэй учирчхаад энэний хүндрэлийг манайхан хамгийн хүнд нурган дээрээ үүсч яваа жижиг дунд бизнес эрхлэгч нь иргэд нийгмийн байдлыг бүтээгч аж ахуй нэгжүүд маань үүсч байгаа. Тэгээ нэгэнт одоо нөхөн төлөх ёстой ийм нийгмийн даатгалын нийгэмсэн төлөхгүй болгоод энэ хуулийн хэрэгжилтийг 2021 оны 7 сарын 1 биш 21 оны 1-р сарын 1-ээс хэрэгжихээр ингээд төсөлтөө тусгаад оруулаад ирч болоогүй юм уу гэж би асуух гэсэн. За ер нь бол миний зарчим байдлаар бол энэ хуулийн хэлцэх зүйтэй хэлцэхдээ энэ хуулийн хэрэгжих хугацааг 21 оны 1-р сарын 1 болгож тэр хойшлогдсон татврын бас энэ дээр давхар хөнгөлөө явуул нэгэн тодо энэ хүндрэлт учраад байгаа ард иргэдтэй бодтой бас дэмжлэг болох юма гэсэн ийм л бас самлыг давхар хэлчихье. За баярлалаа, ингээд асуултанд хариулт өгье. За төмөр тоогоо юу төвшин гэшүү. Хууль санаачлагч. За баярлалаа. Сэрвэлэн гүшүүний хариултанд хариулъя. За 2021 оны 1 сарын 1 сараас 7 сар хүртэл хугацаанд энэ аж ахуй нэгж байгууллага иргэд сайн дурын даатгуулагч маань 8.5% төлөөд явж байгаа юм аа. Тийм учраас бид нар энэ хуулийн төсөл дээр 7 сарын 1-ээс хойш тэтгэврийн даатгалыг ажил олгогч ажилт нь одоо 8.5% одоо үргэлжлүүлээд хуульчлаад явъя гэдэг ийм байдлаар одоо орж ирсэн. За энэ таны ярьж байгаа асуудал бас зөв зөвтэй асуудал. Үнэхээр одоо бидгийн олон гишүүд маань санал гаргаад явах юм бол 21 оны 1 сарын 1-ээс үүд энэ хуулийг бас хэрэгжүүлээд явах юм болцоо боломж бас байж байгаа гэдгийг сэлмээр байна. За жамын урлагийн зохиогч шүү. Гишүүдийнхээ